Орой минь та бүхэнд 2022 онд гарсан Reset сургуулийн товчлолыг хүргэж байна. Ли нэртэй нэгэн оюутан охин удахгүй автобус дэлбэрэх талаар цагдаад дуудлага өгч байгаагаар кино эхэлж удсанчгүй 45 номерын автобус зам дээр дэлбэрдэг. Гинэт Ли өнөөх 45 номерын автобусанд Шао гих залуугийн хажууд цочин сэрэх баг хөлсөнд бурзаасныг анзаарсан Шао түүнд селфидэг сунгасан ч Ли гинэт түүний гараас зуран аваад Шаог бидэнд хүрэх гэж оролцсон гэж автобусаар нэг хашгирч эхэлдэг. Шаоч Лигийн энэ гүтгэлэгт балмагдан өөрийгөө өмөрөх гэж оролцсон ч хүмүүс түүнийг буруудхан чичилж эхлэх ба Ли жолоочоос автобусаа эргүүлэн цагдаагийн газарт очихыг гоохот бусад зорчигчид үүнд нь дургуулхан Лиг дараагийн буудал дээр буугиж хэлдэг. Аргаа барсан Ли намайг зүгээр л буулгаад өг гэж гоохот жолооч ирж бүх хүмүүсийн хараалыг идэн байж замын гол зогсон Лиг буулгана. Тэгтэл Ли гинэд эргэж харан зорчигчдын нэгийг нь гэрчээр хамт яваач гэж гоохот хинч зөвшөөрөөгүй тул тэр Шаог хамт явгээд автобуснаас хүчээр чирч буулгадаг. Автобус хөдөлсөний дараа Ли Шаогоос уучлалт гуугаад цааш иргэн явхад Шаоч гайхсаар хоцрох ба Лигийн үйлдэлд бухимдсан Шао такси дуудаад өөрийнхөө замыг хөнө. Харин Ли утсаа гарган ээж рүүгээ залгах гэж байгаад гинэт дэлбэрэлтийн чанга чимээ сонсон зам дээр цочин зогсоход моцикл ирж түүнийг дайрдаг. Хэсэг хугацааны дараа тэр толгойдоо гэмтлавсан байдалтай эмнэлэгт сэрж тэнд байхдаа түргэний тэргээр өглөөд хүрэгдэн ирж буй Шаог олж харна. Харин энэ үеэр мөрдөгч Зянг хэргийн газар дээр ирж автобусанд сууж явсан бүх хүн амиа алдсныг тогтоох бөгөөд тэр замын хажуугийн хяналтын камерыг шалгаж үзээд автобус дэлбэрэхээс яг өмнөхөн Шао Ли 2 автобуснаас буусныг олж мэддэг. Ингээд тэр мөрдөгч Вангийг Лигээс мэдүүлэг авахулахаар явуулна. Ванг удсанчгүй Ли дээр ирж яагаад гинэт автобуснаас буусныг нь асуухад Ли шалтгаанаа тиймд сайн санахгүй байдаг. Тэр эхлээд би энэ муудснаас болоод гэж хэлснээр дараа нь биед нь хүн хүрсэн учраас гэж хоёр өөр зүйл ярихад Вангч түүнийг хэрэгтэн байж магадгүй гэж сэжиглэж эхэлнэ. Гэтэл энэ үеэр мөрдөгч Зянг Лигийн өрөөнд орж ирэн өөрөө түүнээс мэдүүлэг авахар болох ба Лич гинэт бүх зүйлээ эргэн санаж мөрдөгч Зянг тэр өдөр юу болсон тухай ярьж өгдөг. Тэр өдөр Ли номын дэлгүүр орохоор автобусанд суухдаа Шаогийн хажуугийн сандал дээр сууж таарсан бөгөөд нэг л мэдхэд түүний нойр нь хурц сандал дээрээ зүрмэлжээ. Ингээд тэр утас дуугарах дуугаар сэрж нүдээ нээхэд дүрлцсэн гал юугүй нүрийг нь бүрхэн авсан байв. Удалгүй Ли автобусанд дахин сэрээд сая түүний харсан зүйл өрдөөл хар дарсан зүйл байсан гэж бодтол яг энэ үед утас дахин дуугарч энэ удаад тэр автобус дэлбэрхийг харж амтсан байна. Дараа нь тэр дахиад л автобусан дотор сэрж автобус дэлбэрэх болгонд бүх зүйл эхнээсээ давтагдаад байгааг ойлгож маш их айж балмагдан автобуснаас хүчээр буух гэж оролдсон ч амжилтгүй болж автобус дахин дэлбэрчээ. Ингээд энэ үйл явдал 4-5 удаа давтагдаж Лич янз бүрийн аргаар автобусыг зогсоох гэж оролдсон ч Шаогоос өөр түүний үгэнд итгэх хүн байгаагүй учраас амжилтгүй болсон байв. Гэхдээ энэ удаад Ли автобус юунаас болж дэлбэрснийг олж харсан бөгөөд тэр Зянгд автобус хурдтай явж байтал өмнө гинэт мотоцикл гарч ирэн автобусны жолоогоо сандран мушгаад тэнд явж байсан бензиний машиныг мөргөн дэлбэрсэн талаар хэлнэ. Ли 6 дахь удаага автобусанд сэрэхдээ автобуснаас буухын тулд Шаог түүний биед хүрсэн мэтээр жүжиглсэн ба энэ удаа түүний амийг аврахын тулд автобуснаас хамт буусан хэдий ч энэ оролдлого нь амжилтгүй болж Шао эмнэлэгт өглөөд хүрэгдэж ирсэн байв. Мөрдөгч Зянг Лигийн ярианд итгэдэггүй бөгөөд тэр Шаог нас барсан талаар мессеж хүлээж авах ба эмчнэр Шаогийн амийг аврах гэж өчнөн оролдоод чадалгүй Шао амьсгал хураасан боловч дараа нь тэр гинэт автобусан дотор Лигийн хажууд цочин сэрдэг. Ингээд болж байгаа үйл явдлуудыг Шаогийн өнцгөөс харуулж эхлэхэд Ли түүнийг автобуснаас чирч буулгасны дараа тэр таксинд суун таксиж улаан гэрэл унтрахыг хүлээн гэрлэн дохион дээр зогсно. Энэ үеэр мотоциклтай хүргэлтийн залуу хүргэлтээсээ хоцрох шахан яаран гарч замдаа уцаа оролдож яваад автобустай мөргөлдөх шахсны улмаас автобус дэлбэрч улмаар Шаогийн сууж явсан таксиж мөн дэлбэрэлтэнд өртөнө. Ингээд Шао эмнэлэгт нас барсныхаа дараа автобусанд Лигийн хажууд сэрэх ба тэр Лигээс өмнө тааралдаж байсан эсгээ асуухад Лич Шаог өөртөө нь адилхан байдалд орсныг шууд л ойлгоно. Эцэст нь нэг ингэж зовлон нь ойлгох хүн гарч ирсэнд баярлсан Ли Шаогоос болсон үйл явдлыг санаж байгаа эсхийг нь асуухад Шао хитрхи балмагдан Лигийн асуултанд хариулахын оронд автобуснаас сандран буух гэж оролдсон ч автобус дахин дэлбэрдэг. Гэхдээ нэгэн цаг хугацааны давтамжинд орсон Шао ахаад Лигийн хажууд сэрж Лич Шаог өөртөө нь адилхан автобусыг зогсоох гэж олон янзаар үзээд дахин бүтлгүүдхийг хардаг. Ингээд эцэстээ зөвхөрсөн Шао Лигийн үгийг сонсох ба Лич үйл явдал хэрхэн давтагддаг тухай бас Ли түүнийг анх автобуснаас чирч буулгасан учраас тэрч бас энэ тойрогт орчихсон гэж таамаглаж байгаагаа хэлнэ. Улмаар тэд автобусыг аль болох удаашруулж анхнаас нь мөргөлдүүлэхгүй байх төлөвлөгөө гарган жолооч дээр очиод элдв юм ярьж зогсонгоо урдаас нь моцикл хурдтай ирж явааг анхааруулхад жолооч яг цагаа олж тоормслон амлалтс зурж ослоос бултаж чаддаг. Ингээд Ли Шао хоёр сэтгэл амран баяраа тэмдэглэж байтал автобус гүүрэн дээгүүр гарах үед утас дуугарах сонсогдож автобус дахин дэлбэрдэг.
Тэднийг дахин сэрэхэд Ли дэлбэрэлт болохоос өмнө утас дуугарсныг санаж автобусны дотор бөмбөг тавьсан байх гэж сэжиглэнэ. Ингээд тэд өмнө нь Лигийн ашигласан тактикийг ашиглан Шаог биед нь хүрсэн мэтээр жүжиглээд автобуснаас буусныхаа дараа цагдаа руу залган автобусанд бөмбөг тавьсан талаар мэдээлдэг. Дараа нь Ли Шао 2 гүүр рүү явж цагдаа нар бөмбөгний учрыг олно гэж найддаг автобус цагдаа ирж амжихаас өмнө ахин дэлбэрдэг. Харин мөрдөгч Зянг цагдаад ирсэн дуудлагын талаар олж сонсоод утасныхан дугаараар хайж камер шүүсний эцэст Ли Шао 2-ыг олж тэднийг барьж авахар машиндаа суун хөдөлцгөнө. Ингээд цувралын 3 дугаар анги эхлэхэд Ли Шао 2 автобус яг яагаад юунаас болж дэлбэрээд байгааг тогтоохоор автобусанд сэрсэн цаг хугацааны 10 давтамжаа эхнээс нь сайтар нэгтэлж үздэг. Улмаар тэд өнгөрсөн рүү буцах болгондоо 1 минутаар ухарч сэрж байгаагаа олж мэднэ. Энэ зур мөрдөгч Зянг багийнхантайгаа хамт тэдний байгаа цэцэрлэгт хүрээлэнд ирээд Ли Шао 2-ыг хайж эхлэх ба тэд Ли Шао 2-ыг цамхаг дээр байгааг харж тэднийг барихаар яаран гүйцгэнэ. Ли Шао 2 цагдаа нар ирж байгааг хараад тэдэнд юу гэж хэлэх талаараа ярилцах бөгөөд Ли өмнө нь цагдаа нартай уулзаж байсан туршлагатай учраас тэдэнд худлаа ярьсан дээр гэж үзсэн ч Шао харин өөр бодолтой байдаг. Шао цагдаад үннээ хэлцгээгээд цагдаа нар хичнээн тэдний ярьсан зүйлд итгэхгүй байлаач тэднийг ямар нэг нотлох баримтгүйгээр яаж чадахгүй гэж Лиг ятгадаг. Удалгүй цагдаа нар тэднийг цагдаагийн хэлтс рүү авч яван 2 өөр байцаалтын өрөөнд оруулах ба цагдаагийн дарга дуугийн тушаасны дагуу мөрдөгч Зянг Лигээс мэдүүлэг авахар болж харин Ванг Шаотой ярилцахаар болно. Мэдүүлгийн өрөөнд орсон Ли Шао 2 өөр реакц үзүүлж Ли цагдаа нар угаасаа түнд итгэхгүй гэж бодсон учраас нэг их зүйл ярьдаггүй бол Ванг мэдүүлэг өгч буй Шао бүгдийг үннээр нь тайлбарлах гэж оролдсон ч энэ нь тийм ч амжилттай болж чаддаггүй. Тэдний яриаг гаднаас нь чагнаж байсан дуу Ли Шао 2-т мансууруулах бодисны шинжилгээ хийхийг тушаах бөгөөд дуу тэдний хавтаст хэргийг судалж үзээд Шаог тоглоом зохион бүтээгч харин Ли их сургуулийн оюутан болохыг олж мэддэг. Мөн тэр Шао Ли 2 өмнө хизээч уулзаж байгаагүй олж мэдээд яаж хамтдаа автобуснаас бууж яаж нэг зэрэг автобусанд бөмбөг байгаа гэдгийг мэдсэн байж болох вэ гэж ихэд гайхдаг. Харин Зянг эцэст нь Лиг яриулж чадах ба Лиж түн бүхнийг ярьж өмнө түүнтэй ярилцаж байсан гэдгээ хэлдэг. Шаогийн хувьд цаг хугацааны давтамжийн талаар Ванг тайлбарлах гэж оролцсоор байдаг. Дараа нь Зянг Ванг 2 Ли Шао 2-ыг сольж байцаахаар болж хооронд нь яс хайн нэгээр нь нөгөөг нь матуулах гэж оролцсон ч Ли тэдний худлаа ярьж байгааг олоод мэдчихдэг. Энэ зур мансууруулах бодисны шинжилгээний хариуч сөрөг гарч цагдаа нарын толгойг улам бүр эргүүлнэ. Тэгтэл дуу хэргийн газар дээр ажиллаж байсан цагдаагаас автобусанд үнэхээр тесрэх бөмбөг байсан талаар сонсно. Улмаар тэр Зянгийг дуудаад удахгүй төвөөс хүн ирэхээр болсон талаар хэлэх бөгөөд цаг хугацаа давтагдаад байгаа тухай онолыг одоохондоо нууцлахаар шийдсэн байдаг. Дараа нь тэр Шаогийн өрөөнд орж ирээд түүнийг автобусанд бөмбөг тавьсан хэрэгт албан ёсоор с ижигтнээр татахаар болсныг мэдэгдэнэ. Ингээд 3 дугаар анги гараад ирлэн унтаж байгаагаар төгсөж цувралын 4 дугаар анги эхлэхэд Ли автобусанд Шаогийн хажууд сэрдэг. Тэр Шао мөрийг нь дэрлэн унтаж байгааг хараад түүнийг сэрэхгүйгээр толгойг нь холдуулах гэсэн боловч бүтлгүйтэн Шаож сэрж хоёул мөрдөн байцаалтын үеэр юу олж мэдснээ хуваалцсан. Улмаар тэд автобусанд тесрэх бөмбөг суйрлуулсан талаар бусад зорчигчдод хэлэхээр болж тесрэх бөмбөгний талаар анхааруулж эхэлтэл бөмбөг тэр дороо дэлбэрэн бүгд өгдөг. Ли Шао 2 ч дахин автобусны дотор сэрэх ба гэхдээ энэ удаад тэд бөмбөг тавьсан хүн тэдэнтэй хамт автобусны дотор байгааг ойлгосон байв. Тесрэх бөмбөгний эзэн тэдний анхааруулгыг сонсож чадхаар тийм ойрхон байсан болж таарч байлаа. Ингээд Ли Шао 2 автобусанд дах бусад зорчигчдыг нэг нэгээр нь ажиглаж эхлэн с ижигтэй этгээдийг хайж эхэлсэн боловч тэдний хэн ч ямар нэг с ижигтэй үйлдэл гаргахгүй байдаг. Гинэд тэд нэг хүн дутуу байгааг анзаарах бөгөөд хамгийн арын суудал дээр байнга сууж байдаг хар малгай масктай залуу байхгүй байх ба Ли Шао 2 сэрэх болгондоо 1 минутаар ухарсаар байгаад залуугийн суух буудлаас нэг өмнөх буудал дээр ирчихснээ ойлгоно. Ингээд тэд дараагийн буудал дээр бууж хар малгайтай өнөөх залуу тэдэнтэй зүрэн автобусанд суух ба Лиж шууд л цагдаад тесрэх бөмбөгний талаар дуудлага өгнө. Харин Шао камернуудаас нуугдан Лиг араас нь нууцаар дахахыг дохиод хүмүүсийн хөлөөс хол зайтай газар очсныхоо дараа Лигээс яагаад цагдаа руу залган өөрийгөө илчилж байгаа юм бэ гэж уурлан асуудаг. Учир нь Шао цагдаа нар тэднийг баривчлахаас өмнө өөрөө нотлох баримт цуглуулж бөмбөг тавьсан хэрэгтнийг олохоор төлөвлөж байсан бөгөөд Лиг түүнтэй эхлээд зөвлөлдөхгүйгээр цагдаатай ярьлаа гэж уурладаг. Энэ зур мөрдөгч Зянгийн багийнхан тесрэх бөмбөгний аюулаас сэргийлэхийн тулд зам хааж харин мөрдөгч Ванг бусад цагдаа нарын хамтаар автобусанд орж зорчигчдын ачааг шалгаж эхэлтэл бөмбөг дэлбэрэн Ванг нас бартаг. Үйл явдал Шао Ли 2 руу шилжихэд Шао Ли дуурласандаа харамссан шинжтэй харагдах бөгөөд цагдаа нар тесрэх бөмбөгийг салгаж чадаагүйг харсан Ли Шаог эндээс явгээд түүний талаар цагдаа нарт хэлэхгүй гэж амладаг. Ингээд тэр цагдаагаас дуудлага ирэхэд байгаа газраа хэлж удалгүй цагдаа нар ч түүнийг авч явахаар ирнэ.
Шао цагдаа нар Лийг авч явахыг нууцаар харж зогсоод дараа нь ажил руугаа явахаар шийдсэн ч Лийг зүгээр ингээд орхичход чадалгүй өөрөө тесрэх бөмбөгний талаар мөрдөхөөр шийддэг. Улмаар тэр компьютероо асаан тесрэх бөмбөгтэй холбоотой бүх мэдээллүүдийг хайж үздэг. Энэ үеэр Ли байцаалт өгч байх ба тэр ахаад л бүх үннийг хэлсэн ч цагдаа нар ахаад л түүний ярьсан зүйлд итгэдэггүй. Ли гинэт Зианг эсвэл Вангтай уулзахыг хүсэхэд тэд өмнө нь Лидээ ярьж байгаагүй учраас дуу ихэд гайхна. Мөн тэр Шаог Лидээ хамт буусныг хараад хүмүүстэй Шаог олохыг тушаадаг. Удалгүй Зианг Лидээ ярилцахаар орж ирсэн ч тэднийг үгсөөлж амжихаас өмнө Лигийн утас дуугарч Зианг ч утсыг нь аваад спикер дээр нь тавина. Ли рүү залгасан хүн Шао байх бөгөөд тэр одоо хүртэл цагдаагийн газар дээр байгаа эсхийг нь асуухад Ли би чамаас саллаа гэж хэлээ бидтэй гэхэд Шао ч учрыг ойлгон тэднийг үхэх эсвэл унтах үед цаг хугацаа охордог болохоор Лиг унд гэж хэлснээр 4-р анги төгснө. Ингээд цувралын 5-р анги эхлэхэд Шао Лид унд гэж хэлчихэд юмаа баглан эмийн сан орж өөртөө нойрны юм олж авахаар явдаг. Цагдаагийн дарга дуу мөрдөгч Зианг болон түүний багийнхныг Шаогийн араас явуулахаар болж тэд утсаар байршлыг нь тогтооно. Харин Шао энэ үеэр эмийн сан орж нойрны юм авах гэсэн боловч эмчийн зөвшөөрлгүй учраас авч чаддгүй ч эмийн сан чоронд нь нойрны бидмийн санал болгоход Шао ч үнийг нь авч хурдан унтахын тулд дэлгүүрээс архи аваад архиар даруулан уудаг. Ингээд Зиангийн багийнхныг ирэхэд Шао хагас унтаа байдалтай байх ба түүнийг цагдаагийн хэлтс рүү авч явах замд Шаоч нойронд автан унтаж удсанчгүй тэр автобусын дотор Лигийн хажууд сэрдэг. Тэд өнгөрсөн удаа маргалцсандаа нэгнээсээ уучлалт гуйгаад энэ удаад өнөөх хар малгай масктай залуугийн цүнхийг нь авахар төлөвлөнө. Ингээд тэд хоорондоо маргалдаж байгаа мэд жүжиглээд залуугийн анхаарлыг сарниулан цүнхийг нь булааж авах гэж оролдсон ч залуу цүнхээ өгөхгүй зууралдаж байх зур бөмбөг дэлбэрдэг. Дараагийн удаа тэд залууг утсаа оролдож байгааг олж харан Шао түн дээр очиод Лигийн зургийг нууцаар дарлаа гэж гүтгэн цүнхийг нь авах гэж оролдоно. Энэ төлөвлөгөө нь чихэндээ амжилттай болж Шао залууг барьж авсан боловч гинэт өнөөх залуугийн астам хөдөлдөг. Лич цацлахыг нь хайх нэрийдлэр цүнхийг нь авч ухаж үзэх гэсэн боловч тэр цүнхээ тавихгүй зуурсаар байгаад бөмбөг дахин дэлбэрнэ. Үүний дараа тэд залууг автобусанд суулгахгүй байхаар шийдэж автобус залуугийн суух буудал дээр ирэхэд Ли өмнө нь хөндлөсөн зогсож харин Шао залуугийн гараас зуран авч түүнийг холхон аваачаад цүнхийг нь шалгаж үзэхэд дотор нь муур байх нь тэр. Автобусанд мууртай орохыг хориглодог учраас залуу цүнхээ харуулахгүй нугаад байсныг ойлгосон Ли Шао хоёр түүнийг мөрөөр нь орхиод цаашдын төлөвлөгөөгөө ярилцахаар тэндээс явдаг. Ингээд тэд нэгэн цайны газарт ирж яаж цаг хугацаа руу буцдаг талаараа ярилцсан хоёулаа заавал унтаж байж буцдаг болохоо нэг нь унтаагүй байвал унттал нь зүүдэндээ хүлээдэг болохыг олж мэднэ. Дараа нь тэд дэлбэрэлтийн талаарх мэдээ олж унших бөгөөд Шао энэ талаарх постууд дотроос нэг зурчигчийн найз нь түүний талаар ярьж байгаа видеог олж үздэг. Тэгтэл Ли тэнд очиж нас барсан зорчигчдын танилуудтай уулзаж ярилцсан бөмбөг тавьсан хүний талаар сэжүүр цуглуулахыг санал болгоно. Дараа нь тэд автобус дэлбэрсэн газар дээр ирж тэр хаваар явж байгаад масктай залуутай таарахад залуу тэднээс амийг нь зориуд аварсан эсхийг асуудаг. Тэр бөмбөг дэлбэрсэн талаар мэдээгээр хараад Ли Шао хоёрыг ямар нэг зүйл мэдэж байна гэж сэжиглсэн бөгөөд залуу Шаогоос барьж аваад тэднийг өөртөө нь хамт явахыг гуйж байгаагаар 5-р анги төгснө. Улмаар цувралын 6-р анги эхлэхэд масктай залуу Ли Шао хоёрыг гэртээ дагуулж ирэх бөгөөд залуу тэнд муурнуудтайгаа хамт амьдардаг байв. Тэр тэднийг урьж суулгасныхаа дараа үннээ хэлхийг гуйхад Ли Шао хоёр ч угаасаа залуугийн амийг аварсан болохоор тэр ч бас өнгөрсөн рүү буцаж магадгүй гэж бодоод түүнд бүх үннийг хэлэхээр шийддэг. Ли түнд бүхнийг хэлэхэд хачирхалтай нь залуу тэдний хэлсэн бүх зүйлд итгээд зогсохгүй комик ном гаргаж ирээд хамтдаа супер баатрын баг байгуулахыг санал болгоход эцэст нь ингэж нэг тэдэнд итгэх хүн гарч ирсэнд баярлсан Ли нэг баг болохыг зөвшөөрнө. Ингээд манай 3 автобусанд байсан бусад зорчигчдын талаар ярилцаж эхлэн сэжигтэй хүн байсан эсхийг санах гэж оролдох бөгөөд масктай залуу цүнхтэй нэг зорчигчийн талаар сануулхад тэд ч түүний талаар судалж үзэхээр шийднэ. Тэгтэл масктай залуугийн ээж нь залган залууж явах хэрэгтэй болж Шао Ли хоёрт өнгөрсөн рүү буцахгүй байсан ч тэдэнд туслахад бэлэн гэдгээ хэлээд хэрвээ залуу тэднийг санахгүй байвал лүү гэж нэрийг нь хэлж тусламж гуугаарай гэж хэлдэг. Ли Шао хоёр залуугаас салсныхаа дараа буудлын өрөө авч компьютер дээр сум мөрдлөгөө үргэлжлүүлэх ба интернетээр мэдээлэл хайж байгаад нэг зорчигчийн лайвыг олно. Улмаар тэд бичлэгийн доорх комментуудыг уншиж үзэхэд хүмүүс бичлэг дээр гарч буй таруус барьсан нэрийг сэжигтэй царайтай гих мэтээр бичсэн байх бөгөөд тэд өмнө нь түүнийг сэжигтнүүдийн тооноос хассан байсан ч комментуудыг уншаад бодлоо өөрчилдөг. Харин энэ үеэр цагдаа нар автобусанд бөмбөг тавьсан байсныг илрүүлэн хяналтын камерын бичлэгийг шалгаж үзээд Лу Шао Ли 3-ыг олж харах ба цагдаагийн дарга дуу мөрдөгч Зианг тэдний хэлтсээр авчрахыг тушаадаг.
Цагдаа нар эхлээд Лүү рүү залгаж дараа нь Ли Шао хоёр руу залган хэлцээр хурч ир гэхэд тэд ч очихоор болдог. Шао цагдаа нар ийм орой болсон хойно тэднийг эргэж дуудаж байгаа нь автобусанд бөмбөг тавьсныг олж мэдсэнтэй холбоотой болохыг ойлгох ба улмаар тэд цагдаа нарт цаг хугацаа давтагдаж байгаа талаар хэлхээ болж одоохондоо зөвхөн мэдээлэл цуглуулахаар шийддэг. Гинэт тэд Лүүж бас байцаагдана гэдгийг санаад түүнийг бүх үннийг хэлчихвээ гэж санаа зовдог. Үүний дараа Лүү цагдаа нарт байцаагдаж эхлэх ба тэр Ванг Зянг хоёрт мэдүүлэг өгөхдөө Ли Шао хоёр түүнийг цүнхийг нь авчихсан гэж сэрдснээс болоод бяцхан үл ойлголцол үүссэн гэж хэлдэг. Гэсэн ч Зянг Лүүгийн биеийн хилэмжээс түүний худлаа ярьж байгааг нь анзаарчихдаг. Ингээд цувралын 6 дугаар анги мөрдөвч Зянг мөрдөвч Ванг Ли Шао хоёрын юу нуугаад байгааг олж мэд гэж хэлж байгаагаар төгсдөг. Цувралын 7 дугаар анги эхлэхэд тэдний сэжиглэж байсан магийн өнгөрснийг харуулах ба тэр болгоомжгүйгээр хүн дайрч алсан учраас шоронд ял идэлж байжээ. Улмаар тэр их нартайгээ ярин цагаасаа эрт суулгадахаар болсон баяртай мэдээг дуулгахад эхнэр нь өөрөөс нь болон хүүгээс нь хол байхыг анхааруулад хүүгээ дахин түүнтэй холбоотой байлгахыг хүсэхгүй байна гэж хэлдэг. Үйл явдал одоо үе рүү шилжихэд цагдаа нар Ли Шао хоёрыг тус тусад нь байцаах бөгөөд тэд хоёулаа цагдаа нарт өөрсдийгөө хосууд гээд Лүүгийн цүнхийг өөрсдийнх нь байна гэж андуурсан тухайгаа хэлдэг. Цагдаа нар тэднээс автобусанд сэжигтэй хүн харсан эсхийг нь асуухад тэд хоёулаа маг заадаг. Байцаалтын дараа дуу тэднийг бүгдийг нь сулахыг хүссэн ч мөрдөгч Зянг тэднийг сэжиглсэн хിവэр байсан тул зөвхөн Лийг сулаад өөрийнхөө хүмүүст түүнийг ажиглаж байхыг тушаадаг. Ингээд Ли мэдүүлгийн өрөөнөөс гарч явах замдаа магийн тухай ярихыг олж сонсоод бодлоо өөрчлөн Шаог хүлээх нэрийдлэр коридорт суун чагна. Тэнд тэр магийн экс эхнэр болон хүүгийн хоорондоо ярихыг сонсох ба хүн Зянгтай уулзчаад ирсэн бөгөөд цагдаа нар магийн өмнө дайрч алсан хүний гэр бүлийнхэн өшөөгөө авахар бөмбөг тавьсан байж магадгүй гэж таамаглаж байгааг хэлдэг. Ли энэ бүхнийг сонссныхоо дараа магийн хүүгийн араас дагаж гараад түүнээс аавынхын талаар асуухад залуу аав нь зөвхөн түүнтэй уулзахын тулд хотод ирсэн байсан тухай хэлдэг. Энэ үеэр Лүүгийн ээж нь хүүгийнхээ өдрийн тэмдэглэлийг барьж ирээд мэдүүлгийн өрөө рүү дайран орох бөгөөд Лүү дэвтэр дээрээ тэр өдөр юу болсон талаар Ли Шао хоёр түүнийг яаж аварсан тухай бичсэн байжээ. Тэмдэглэлийг уншсан Зянг хүмүүстэй тэднийг өөр байцаалтын өрөө рүү оруулахыг тушаах ба Ли Шао хоёр эхлээд өмнө нь ярьсан зүйлээ давтсан ч Лүүгийн тэмдэглэлийн тухай сонсоод цагдаа нарт цаг хугацаа давтагдаад байгаа талаар хэлдэг. Гэсэн ч цагдаа нар урдын адил тэдэнд итгээгүй бөгөөд удалгүй шүн дунд болж Ли Шао хоёрч дахин автобусанд сэрэх ба тэд бөмбөгөнд дэлбэрээгүй байлаач шүн дунд өнгөрөхөд тэр өдөрлөө дахин буцна гэдгээ ойлгоно. Ингээд тэд дараагийн буудлыг хүлээж Лүүг автобусанд орж ирэхэд нь түүнтэй ярилцах гэж оролцсон ч Лүүгийн хувьд өнгөрсөн рүү буцаагүй байдаг бөгөөд Ли Шао хоёрыг танихгүй байдаг. Улмаар тэд хангалттай цаг байхгүй учраас маа дээр төвлөрөхөөр шийднэ. Ли Шао хоёр дахин маргалдаж байгаа мэт жүжиглэн хүмүүсийн анхаарлыг сарниулаад магийн шуудаатай тарус дээр гიშгэн агалахад маач уурлан Шаог түлхснээр тэр дороо Шаогоос уучлалт гуйдаг. Дараа нь маа шуудаатай таруснууд нь хэрэг хагарсныг харахаар таруснуудаа гаргаж ирэхэд Ли Шао хоёрч шуудаан дотор нь бөмбөг байхгүй байгааг харна. Ли Матай ярилцсан түүний хүүг таньдаг болохоо хэлээд хүн аавдаа маш их хайртай талаараа хэлж байсныг дамжуулахад маач уяран хүн тарусанд дуртай болохоор тарус авч явж байгаа талаараа хэлдэг. Ингээд тэр хагарсан таруснуудаараа автобусын доторх зорчигчдыг дайлж хэсэг хугацааны турш бүгд ирж яваа аюулын талаар мартцгааж амттай тарус идэнгээ их л аз жаргалтай харагдцгаадаг ч удалгүй утас дуугран автобус дэлбэрдэг. Ли Шао хоёр автобусанд дахин сэрж дараагийн сэжигтэн рүүгээ харж байгаагаар 7 дугаар анги төгснө. Ингээд 8 дугаар анги эхлэхэд автобус дэлбэрэхээс хэд хоногийн өмнөх үйл явдлыг харуулах ба зорчигчдын нэг Жао найз нартайгаа хамт найрлан сууж байдаг. Маргааш өглөө нь Жао гэртээ ирэхэд түүнийг албатан нүүлгэнэ. Үйл явдал одоо үе рүү шилжихэд Ли Шао хоёр одоо хэнийг мөрдөхөө ярилцах ба тэдэнд чимдонтой явж байгаа Жао болон гялгар уудтай зүйл авч яваа та хоёр сэжигтэй санагдана. Гэхдээ гялгар уудтай зүйлийг шалгах илүү амархан учраас эхлээд тэд тааг мөрдөхөөр шийддэг. Улмаар Ли тав дээр очиод ариун цэврийн хэрэглэл байна уу гэж асуухад тав байхгүй гэж хариулах бөгөөд энэ зурлын уудан дотор битүү чанагч байгааг анзааран яагаад авч явж байгааг нь асуухад тав дотор нь мах хийгээд зөөж байгаа юм гэж хариулна. Ингээд удалгүй автобус дараагийн зогсоол дээр ирж Ли Шао хоёр автобуснаас буух гэж байтал Жао тэднийг зогсоогоод чимдаанаа онгойлгон дотроос нь ариун цэврийн хэрэглэл гаргаж ирээд Лид өгдөг. Ли Шао хоёрч чимдаан дотор хувцснаас өөр зүйл байхгүйг хараад Жаог бөмбөг тавиагүй гэдгийг ойлгоно. Автобус зогсоход Шао Лиг түлхэж буулгаад өөрөө тав дээр очин битүү чанагчийг нь авах гэж оролдож байтал тав бариулыг нь татаж автобусч дэлбэрдэг. Ингээд тав болон Жао ачаатайгаа шатаар өгсөн автобусанд хамтдаа сууж буй дүр зураг харагдана. Ли Шао хоёрч дахин автобусанд сэрж минутаар ухраагүй байгаагаа анзаарах ба тэд бөмбөг автобусанд байгаа цагт автобуснаас бууж чадахгүй гэдгээ ойлгоно.
Ямартай ч тэд энэ удаа Таог бөмбөг дэлбэлсэн гэдгийг мэдсэн учраас Шао түн дээр очиод битүү чанагчийг нь булааж авах гэж оролдох ба Тао түнд битүү чанагчаа өгөхгүй тулд хотог гаргаж ирээд Шаогийн гидс рүү дүрдэг. Дараа нь тэрлийг барьж аваад хоолой руу дүүрч алах ба улмаар Тао битүү чанагчийн бариулыг татахад автосч дэлбэрдэг. Шао Ли хоёр дахин сэрж энэ удаад маш их айсан байдалтай байх бөгөөд Шао уйлж байгаа Лиг тэрвэрэн тайвшруулах ба дахин ямар нэг зүйл хийхээс айцгаадаг. Ингээд Шао Ли дараагийн буудал дээр бууцгаая гэж хэлээд тэр хоёр ч ямар нэг зүйл хийхгүйгээр буух гэж байтал Ли гинт Шаогийн гарыг түлхээд дахин нэг удаа оролдож үзэхээр шийднэ. Тэр битүү чанагчийг авах гэсэн боловч Тао дахин хотог гаргаж ирээд Ли рүү далаах ба энэ үед Шао ирж түүний гарыг барьж аван тэд хэсэг тэмцэлцсэний эцэст энэ удаад Тао хотголуулдаг. Ингээд Шаог эргэж харахад хүн бүр түүн рүү айсан нүдээр харж байгаа нь мэдрэгдэх бөгөөд тэр Лигийн гараас хөтлөн автобуснаас бууж тэндээс холдон явна. Энэ үеэр хэн нэгэн битүү чанагчийн бариулаас татан автобусыг дэлбэлдэг. Цувралын 9-р анги эхлэхэд Таогийн өнгөрснийг харуулах ба Таогийн хуршууд нь тэдний гэрээс юм дэлбэрэх дуу гарахыг сонсоод яаран эрцгээхэд Тао гэрээсээ хөө болчихсон гарч ирээд энэ өрдөөл тоогоо байсан гэж хэлэхэд хуршууд нь ч тайвшран тарж явцгаадаг. Дараа нь үйл явдал одоо үе рүү эргээд шилжихэд цагдаагийн дарга дуу болон мөрдөгч Зянг хоёр автобусны буудлын камерын бичлэгийг үзэж байдаг. Тэд эхлээд Шао Ли хоёрыг автобуснаас гүйж гарахыг дараа нь Жиао автобус дэлбэрэхээс өмнө тэдний араас харж байгааг олж хардаг. Улмаар Ванг Жиаогийн гэрлүү явахаар болж харин мөрдөгч Зянг Ли Шао хоёрыг олохоор болдог. Ванг Жиаогийн дэрээд байрных нь эзэн эмэгтэйгээс саяхан түүнийг ажилласаа халагдсан тухай мөн тэнд гарсан гал төмрийн үеэр Жиао хэрхэн Таог аварсан тухай олж сонсно. Ванг эмэгтэйгээс Жиаогийн гэрийг харуулахыг гуйхад эмэгтэй түүнийг дагуулan ирсэн боловч хаалган цоочтой байдаг. Тэгтэл энэ үеэр мөрдөгч Зянг Ванг руу залгаад Ли Шао хоёрыг тэр хавьд ойрхон байгаа талаар хэлэх ба Вангч байрны эзэн эмэгтэйд Жиаогийн гэрт хэнийг ч оруулж болохгүй гэж анхааруулдаг. Харин энэ үед Ли Шао хоёр тэр хавьар нуугдах газар хайн явж байх бөгөөд Шао тэр чигтээ цус болсон байсан тул цусыг нь цэвэрлэхээр угаал дуртай газар зогсцгооно. Шао бие дээрх цусаа хараад агуулan анх удаа хүний аминд хүрсэн болохоор шоконд орж цөхөрсөн байдалтай байдаг. Ли Шаог тайвшруулахыг оролдонд түүний хийх ёстой зүйлээ хийсэн гэж хэлдэг. Гэхдээ Шао Таогийн хотголуулж буй дүр зургийг толгойноосоо гаргаж чаддаггүй бөгөөд тэд өнгөрсөн рүү буцлаач гисэн хүн алсан гэдэг дурсамж гин буруутай мэдрэмж нь хизээж түүний толгойноос арилахгүй гэдгийг мэдэж байв. Улмаар Шао Лид чи энэ хэрэгтэй хамаагүй болохоор өөрийнхөө мөрөөр намайг орхиод яв цагдаа нар яагаад хамт байсныг асуувал барьцаалагдсан байсан гэж хэлэх гэсэн ч Ли түүнийг ганцаархан нь орхиж хар амиа бодохыг хүсэхгүй байдаг. Ингээд тэд хамтдаа зүхтаахаар шийдэн утаснуудаа гудамжинд хаяад ачааны машинд нууцаар дайгдан Лүгийн байрны ойролцоо буудаг. Тэд Лүгийн байранд шүнийг өнгөрүүлэхээр болох бөгөөд Ли Шаогийн хотголуулсан шарх улам хүндэрч байгааг харан Лүгэнд байсан косплей хувцсыг өмсөөд эмийнсэн рүү явж шархны боолт нойрны витамин авдаг. Гэсэн ч тэр буцах замдаа Зянгийн хүмүүсээс тэдний тухай асууж байхыг олж хараад байрандаа яаран буцаж ирж Шаод эндээс хурдан явах хэрэгтэй болсныг хэлнэ. Удалгүй Зянгийн багийнхан Ли Шао хоёрыг аль байранд байгааг олж мэдээд байранд дайран орж ирсэн ч тэд тэнд байхгүй байдаг. Дараа нь цагдаа нар байрны дээвэр рүү яаран гарч шалгасан ч Шао Ли хоёр аль хэдийн өөр байрны дээвэр дээр нуугдаж амтсан байдаг. Шао таблет дээрээ хүмүүсийн бичсэн комментуудыг уншихад түүнийг террорист гэх мэтээр дуудсан байх ба Ли Шаоос таблетыг наваад хүмүүсийн юу гэж бодож байгааг анхаарах хэрэггүй гэж хэлэхэд Шаоч Лид хүлээж бай гэчгээд Лиг орхингүй. Цувралын 10 дугаар анги эхлэхэд нас барсан зорчигчдын ар гэрийнхэн цагдаад мэдүүлэг өгч байх ба Лүгийн аав нь хүүгээ одоо ч амьд байгаа гэд Зянгд таблетийнхэн байршил хөдөлж байгааг харуулдаг. Улмаар Зянг таблетийн байршлыг мөрдөн Шаог барихаар багийнхантайгаа явдаг. Харин энэ үед Ли Шао хоёр Шаогийн найзынд ирэхэд Шаогийн найз нь түүнийг хармагцаал цагдаад дуудлага өгөх гэж оролдоно. Шао хичнээн үнэн учраа тайлбарлах гэж оролдсон ч найз нь ойлгохгүй байсан учраас эцэстээ бууж өгөөд тэндээс явдаг. Удсанчгүй цагдаа нар таблетийн байршлын дагуу найзынд нь ирэхэд зөвхөн таблет л үлдсэн байдаг. Харин Шао Ли хоёр далайн ирэг дээр ирж цаашдаа яах талаараа ярилцах ба Шао энэ сүүлчийн давталт байж магадгүй гэж бодож байсан тул Лиг унд гэж хэлээд дараа нь өөрөө цагдаа дээр очихоор шийднэ. Ингээд тэд хоорондоо тэврэлтэн удалгүй Лиж Шаогийн гар дээр унтсан байдаг. Дараа нь Шао шоромгийн дүрмд хувцастай зогсон Ли түүнийг сэрэх гэж оролдож буйг харах ба удсанчгүй тэр өөрөө автобусанд сэрдэг. Шао Ли цагдаа дээр очсноо хэлээд хором хэртэй зүүдэндээ гацчихад сэрч чадахгүй байснаа тайлбарлана. Энэ удаад тэд таад сэжиг ахуулахгүйгээр бүх хүмүүст бөмбөгний талаар анхааруулж дэлбэлэхээс өмнө автобуснаас буулгахаар шийддэг. Эхлээд тэд бүх зорчигчдод хэлж хамгийн сүүлд нь Шао жолоочийг хамт авч буух байв.
Ингээд тэд зорчигчдод цагдаа байна автобуснаас буу гэсэн мессежээ үзүүлэх ба автобус зогсоход зорчигчид сандран буух гэж оролдохыг тав хараад автобусыг шууд л дэлбэлдэг. Тэд дахин автобусанд сэрээд энэ удаа арай өөр аргаар оролдож үзэхээр шийдэн Шао зөвхөн Жиод л мессежээ харуулж тавг зогсооход нь туслахыг гуйгаад дараагийн буудал дээр лүүтэй ярилцсан түүнээс ч мөн туслахыг гуйна. Харин Ли автобусны жолооч дээр симэрхэн явж очиод тавд бөмбөг байгаа гэдгийг хэлээд гол руу бөмбөгийг хаяхын тулд гүүрэн дээр зогсохыг жолоочоос гуйдаг. Ингээд автобус гүүрэн дээр ирэхэд Шаоч гинт тавгийн араас барьж аваад Жиогийн тусламжтай түүнийг хөдлөх боломжгүй болгох ба Лүли хоёрч тесрэх бөмбөгийг аван жолоочд автобусаа зогсоо гэж хэлдэг. Гэтэл тав жолоочийг цагдаа дуудсан хулчгаар амтан гэж хашгирч ихснээр тэд хамтрагчид болох нь баригдах бөгөөд жолооч цагаа хараад цаг боллоо гэж хэлээд автобусаа замын гол зогсон хаалгануудаа онгойлгохоос татгалзна. Шаоч цонхыг хаглан өсөрч буугаад Лигээс тесрэх бөмбөгийг авах гэж байтал утас дуугарч бөмбөгч дэлбэрдэг. Шао Ли хоёр дахин сэрж Ли шуудхан л автобусны жолооч руу очиод яагаад ийм зүйл хийж байгааг нь яагаад бүх хүмүүсийг алж байгааг нь асуусан ч хариултыг нь сонсохоос өмнө автобус дахин дэлбэрдэг. Цувралын 11-р анги эхлэхэд Ли Шао хоёр дахин сэрж тэдний төлөвлөсөн ямар ч төлөвлөгөө амжилттай болохгүй байгаа учраас автобуснаас бууж энэ талаар илүү сайн судлахаар шийддэг. Ли юу ч ойлгохгүй байдаг бөгөөд тэр автобусны жолоочийг үргэлж сайн хүн гэж боддог байсан учраас яагаад ийм зүйл хийгээд байгааг нь ихэд гайхна. Гэхдээ Ли мөрдөгч Зянгийн хэлсэн нэг үгийг санаж байсан бөгөөд тэр хэрвээ автобусны дотор хүн биед нь хүрээгүй бол автобусны жолооч түүнийг буулгахгүй байсан гэж хэлсэн байв. Үүнээс үзэхэд жолооч Лиг хамгаалахын тулд автобуснаас буулгасан болж таарч байлаа. Тэд удалгүй автобус яг өдрийн 1 цаг 45 минутанд дэлбэрхийг харах ба ямар нэгэн саадгүй үед дандаа энэ цагтаа дэлбэрдгийг ойлгоно. Дараа нь тэд жолоочийн ажлын газар дээр очиж өөрсдийгөө жолоочийн ажил амьдралын талаар нийтлэл бичиж байгаа оюутнууд гэж танилцуулаад түүний талаар асуудаг. Дараа нь тэдэнд жолооч 90% хэргийг үзүүлэхэд тэд зургийг нь дарж аваад тэндээс явна. Тэд хувийн хэрэг дээрээс жолооч хотод 4 жилийн өмнө нүүж ирснийг мөн байгууллагынхаа байранд амьдардаг болохыг олж мэдээд байр руу явах ба тэнд очиод түүний өрөөний хамтрагчтай таарна. Шао өөрийгөө жолоочийн үеэлэн гээд юм авахар ирсэн гэж хэлэхэд өрөөнийх нь хамтрагч тэднийг дотор оруулах бөгөөд Шао гэрийн доторхыг судалж үзэх үеэр Ли хамтрагчийг нь сатааруулан түүнтэй ярилцсан. Ли өөрийгөө Шаогийн найз охин гээд удахгүй жолооч ахтай нь танилцах гэж байгаа гэхэд өрөөнийх нь хамтрагч жолоочийн талаар санаа зовох хэрэггүй их сайн хүн гэсэн боловч харин эхнэрээс нь болгоомжлох хэрэгтэй гээд тавг галзуу гэж боддгоо хэлнэ. Түүний хэлснээр жолооч эхнэрээсээ хол байхын тулд компанийнхаа байранд амьдардаг бөгөөд эхнэр нь орой болгон түүн рүү залган тууг уддаг байжээ. Шао жолоочийн өрөөнөөс зөвхөн эвдэрхий уцал олж Литэй хамт тэндээс явж дараагийн төлөвлөгөөгөө ярилцахаар шийднэ. Ингээд тэд цагдаа нартай ярихаар болж энэ удаад илүү их мэдээлэл цуглуулахын тулд ямар нэг с ижигтэй зүйл харсан гэж бодлоо ярихаар болдог. Дараа нь тэд цагдаагийн дарга дуу болон мөрдөгч Зянгтай очиж уулзсан тавгийн талаар хэлж түүнийг автобус дэлбэрэх тухай ямар нэг зүйл бовтнаад байхаар нь автобуснаас буусан гэж хэлдэг. Мөн тэд тав зөвхөн автобусны жолоочтой л ярьсан гэдгийг хэлэх ба Зянг дуу хоёрт тэдний хэлсэн мэдээлэл хэрэгтэй байсан ч тэд Ли Шао хоёрыг ч мөн мэдээлэл хайж байна гэж сэжиглэнэ. Улмаар тэднийг цагдаагийн хэлцээр үлдээхэд Ли Шао хоёрч дуртай явуулдаг. Зянг тэдэнд нас барсан зорчигчдын зургийг харуулад тэднээс юу олж анзаарсныг нь асууж байтал гинт бөмбөг дэлбэрхээс өмнө явдаг утасны дуу дуугарч эмэгтэй мөрдөгч утсаа аваад гарч ярихаар өрөөнөөс гардаг. Гинт Лигийн айж цочирдсныг анзаарсан Зянг түүнээс юу болсныг асуухад Ли нас барсан хүмүүсийн зургийг харснаас боллоо гэж худлаа хэлнэ. Харин Зянг Лигийн хэлсэн тайлбарт итгэдэггүй бөгөөд тэднийг сэжиглсэн хിവэр байсан тул үйлдэлийг нь ажиглаж байхаар шийддэг. Цувралын 12-р анги эхлэхэд Зянг дуу хоёр Шао Ли хоёрын автобусны компани дээр очиж уулзсан бичлэгийг үзэж байх бөгөөд тэд Ли Шао хоёрыг жолоочийн гэрт хүртэл очсныг олж мэднэ. Эмэгтэй мөрдөгч тэднийг эд мөрийн баримтаа устгахын тулд ийм зүйл хийсэн байх гэхэд Зянг шууд өнгөцгөн дүгнэж болохгүй гэж хэлдэг. Дараа нь тэр Ли Шао хоёр дээр очиод тэдний хамгал утас электрон хэрэгслийг нь хурааж авах ба Шао өнөөх жолоочийнхоос авсан эвдэрхий утсаа гаргаж өгөхөд Зянг тэдэнд жолооч болон та хоёр охинтой байсныг хэлж өгдөг. Тэдний охин 5 жилийн өмнө яг тэр гүүрэн дээр өдрийн 1 цаг 45 минутанд нас барсан байжээ. Охин 45 дугаарын автобуснаас замын дунд буухдаа замаар ирж явсан машинд дайруулж нас барсан бөгөөд автобус яагаад гинт замын голд зогсож охин яагаад гинт буусныг хэн ч мэдэхгүй байв. Улмаар цагдаа нар шалтгааныг нь олж мэдэж чадалгүйгээр хэргийг хаасан байна. Ли Шао хоёр тэдний яагаад ингэх болсныг ойлгосон ч энэ нь бөмбөгийг дэлбэлэхгүй байхад тус болохгүй байв. Тэгтэл Ли цагдаа нар автобусанд тесрэх бөмбөг байгаа гэдгийг мэдсэн бол юу хийх байсныг Зянгаас асуухад Зянг цагдаа нар хэргийн газар дээр шуурхаа очихыг хичээгч цагтаа очиж амжихгүй байж магадгүй гэж хэлдэг.
Шао үүнийг сонсоод Зянгаас утасныхын дугаарыг авна. Дараа нь Ли автобусанд сэрэх ба харин Шао сэрэх бүрдээ хэдэн минутаар хоцорч энэ удаад бүр хамраас нь цус гарсан байдаг ч тэдэнд энэ талаар санаа зовох цаг байдаггүй. Тэд энэ удаад цагдаа нарыг ирэх хүртэл автобусыг удаашруулахаар шийдэж Шао утсаараа Таогийн зургийг араас нь аваад мөрдөгч Зянг руу явуулж автобусанд байгаа бөмбөгний талаар мэдээлдэг. Харин Ли энэ үеэр биед нь хүн хүрсэн мэтээр жүжиглэн автобусны жолооч дээр очиж автобусыг зогсоохыг гун жолооч зогсоход цаг уян цүнхээ мартсан мэтээр жүжиглэнэ. Тэгтэл Шао бас юм алга болгочихлоо гэд автобусаар нэг хайн автобусыг аль болох удаан зогсоох гэж оролдоход жолооч ир цагаа хараад Лигч буулгахгүйгээр хөдөлдөг. Энэ зур цагдаа нар аль хэдийн дараагийн буудал дээр ирээд энгийн хүн шиг хүлээн зогсож байсан ч жолоочд хугацаа байгаагүй учраас зогсохгүйгээр шууд явдаг. Хэрэг биш эзнийг ойлгосон цагдаа нар ч автобусны араас гүйцгээж гүүрний замыг машинаар хаах ба энэ зур Шао Таотой тэмцэлтэн хотхыг нь түүнээс авч улмаар бусад зорчигчдод бөмбөгний талаар хэлдэг. Ингээд тэд нийлэн Таог барьж харин Ли жолоочоос автобусаа зогсоохыг гуйсан ч жолооч хэн ч охиных нь үхлийн талаар анхаараагүй гэж хэлээд улам хурдаа нэмнэ. Тэгээд тэр охин маань биднийг хүлээж байгаа гэж хэлснээр охиныхоо нас барсан газарт хамт өөхөх зорилготой болох нь мэдэгддэг. Автобус гүүрэн дээр ирэхэд цагдаа нар замыг нь амжилттайгаар хаах ба Шао цагаа хараад бөмбөг автоматар дэлбэрэхэд хэдхэн секунд үлдсэнийг харж цонхыг хагалаад бөмбөгийг Зянгад өгнө. Зянгч бөмбөгийг барин гүйж дөнгөж гүүр давуултал бөмбөгч дэлбэрдэг. Цувралын 13 дугаар анги эхлэхэд Тао жолооч хоёрын охин нас барснаас хойш болсон үйл явдлыг харуулах ба тэд 45 номерын автобусын дотор сууж байдаг. Ингээд нэг охин орж ирэхэд Тао түүнээс биед нь хүн хүрэх гэж оролдсон эсхийг асуух ба охин ч тэднийг амар тайван байдлыг нь алдагдуулсан гэд цагдаад мэдэгдэнэ. Тао жолооч хоёр охинд нас барснаас хойш охиныхоо үхлийн шалтгааныг өөрсдөө олох гэж оролдож байжээ. Үйл явдал одоо үе рүү шилжихэд Зянг бөмбөгийг гүүр давуулан шидэж амжсан боловч өөрөө хүнд шархтан эмнэлэгт хүргэгдэх ба эмчнаар түүнийг амьд үлдэх эсхийг мэдэхгүй байдаг. Шаоч мөн гартаа хутгалуулсан учраас эмнэлэгт хэвдэх ба Лидээ цаашид яхаа ярилцаж байтал Ли дараагийн удаад илүү сайн хичээцгээе гэж хэлнэ. Харин Шао тэд бөмбөг дэлбэрхийг зогсоосон учраас одоо дараагийн удаа гэж байхгүй байх гэж хэлдэг. Тэгтэл Ванг тэдний өрөөнд орж ирээд Зянг дөнгөж сая нас барсан тухай хэлж Шаогоос бөмбөгний тухай бас Зянгийн утсыг яаж мэдсэнийг нь асууна. Ингээд түүнийг үннээ хэлэх гэж хашгирахад бусад цагдаа нар ирж Вангийг өрөөнөөс авч явдаг. Харин энэ үеэр жолооч Тао хоёрыг өөр байцаалтын өрөөнд оруулсан байх ба тэд хэдэн цагийн турш юу ч яриагүй тул цагдаагийн дарга дуу жолоочд охиных нь хэргийг дахин нээхээр болсон талаар хэлнэ. Тэгтэл жолооч охиныхоо үхлийн жинхэнэ шалтгааныг олж мэдэх ямар ч найдвар үлдээгүй учраас энэ бүхнийг хийсэн гэж хэлэх бөгөөд бүгд тэднийг үл ойшоон охиныг нь тэнэг мангараар дуудаж байжээ. 5 жилийн өмнө жолоочийг машиндаа утсаа орхиод гарсны дараа охин нь түүн рүү хид удаа залхсан байв. Дараа нь тэд охиныхоо үхлээс хэдэн сарын дараа цагдаагийн хэлцээр байх ба мөрдөгч тэдэнд охин гинэт замын голоос буусна буух буудлаа андуурчихсан учраас л болсон биз гэж хэлэхэд Тао үүнд нь итгэдэггүй. Улмаар Тао ариун цэврийн өрөөнд байхдаа хүмүүс охиных нь биед хүн хүрсэн учраас автобуснаас буусан гэж ярихыг сонсоод хажуу талын ариун цэврийн өрөө рүү яаран очсон ч хинч байхгүй байдаг. Үүний дараа жолооч эхнэртэйгээ хамт гүүрэн дээр алхаж байх ба эхнэртэй тэр ариун цэврийн өрөөнд хинч байгаагүй чи өөрөө л хий юм ургуул сонссон байх гэж хэлдэг. Цувралын 14 дугаар анги эхлэхэд дахин 5 жилийн өмнөх үйл явдлыг харуулах ба жолооч ир цагдаа нарын тайлбарт итгэхгүй байсан ч хэргийг хаахыг зөвшөөрөн гарын үсэг зурдаг. Харин Таогийн хувьд багаар сэтгэл санаанд нь өөрчлөлт орж өдөр болгон л нөхөртөө охиныхоо үхлийн талаар үглэж гомдлох болдог. Ингээд удалгүй тэд хамаг юмаа хаяад хот руу нүүж улмаар жолооч ир автобусны компанид 45 номерын автобусны жолоочоор ажилд орох ба Тао харин тесрэх бөмбөгөө хийж эхэлдэг. Хэдэн сарын өмнө жолооч ирийг эхнэр дээрээ ирэхэд эхнэр нь тесрэх бөмбөг хийснээ хэлээд түүнтэй нэгдэх эсвэл цаашид үргэлжлүүлэн амьдрах сонголт өгчээ. Үйл явдал одоо үе рүү шилжихэд Ли Шао хоёр үнэхээр сүүлчийн удаа өнгөрсөн рүү буцсан эсэх талаараа гайхан цаашид яах ёстойгоо ярилццгаана. Тэгтэл Ли тэд эхлээд 5 жилийн өмнөх тэр өдөр жолооч ирийн охинд автобусан дотор яг юу болсныг олж мэдэх хэрэгтэй гэж үзэх бөгөөд ингээд тэр охины багштай уулзсан энэ талаар асуудаг. Охины багш нь яг юу болсон талаар сайн мэдэхгүй байсан ч энэ үеэр Ванг өрөөнд орж ирэн тэдний ярианд нэгдэж тэднийг тухайн үед сургуулийн сайт дээр бичигдсэн сэтгэлдлүүдийг уншиж үзхийг санал болгодог. Ингээд тэд охины сургууль дээр очиж сургуулийн блог дээр бичсэн сэтгэлдлүүдийг уншиж үзээд нэг постн дээр автобусанд гаж донтон байсан талаар бичсэн байхыг олж уншдаг. Улмаар тэд IP хаягийнхан дагуу мушгиж үзээд энэ сэтгэлдлийг Лиу гэх нэгэн эмэгтэй бичсэн болохыг олж мэднэ. Ингээд тэд Лиугийн ажил дээр очиж яагаад тийм сэтгэл бичснийг нь асуухад эхлээд тэр үнийг үгүйсгэх ба Ли түнд тэр өдөр болсон ослын талаар хэлэхэд Лиу хамаагүй юм ярихаасаа айдаг.
Тэгтэл мөрдөгч Ванг түүний нууцлалыг хамгаална гэж амлахад Лиуч тэр өдөр автобусанд байсан талаараа хэлж охины биед нэг гаж донтон хүрсэн талаар илчлэх ба тэр гаж донтны зургийг авч амжсан байжээ. Цувралын 15 дугаар анги эхлэхэд 5 жилийн өмнө болсон үйл явдлыг харуулах ба Лиу автобусны арын суудалд суугаад утсаар өөрийнхөө зургийг авч байдаг. Гинэт тэр нэг эрэхтэй Таогийн охины биед хүрэх гэж оролдохыг харах бөгөөд тэр ч гаж донтой эрийн зургийг автал өнөөх эрэхтэй ч анзаараад түн рүү муухай харж эхэлнэ. Айсан Лиу дараагийн буудал дээр буугаад тэндээс цухтаан ээж рүүгээ залган учрыг хэлтэл ээж нь цагдаад хэлсний хэрэггүй шоронгоос гарсныхаа дараа чамайг гэмтээвэл яах болж байна гэж хэлдэг. Тэр орой Лиу сургуулийн сайт дээр охины үхлийн жинхэнэ шалтгааныг бичихэд хүмүүс ч түүнээс нотлох баримт шаардаж эхэлнэ. Улмаар тэр яг өнөөх гаж донтны зургийг оруулах гэж байгаад чи харсан мөртлөө юу ч хийгээгүй байна штэ гэсэн комент олж унших ба хүмүүс түүнийг муу хүн мэтээр бичсэн байсан тул зургийг нь оруулахаа болдог. Ингээд үйл явдал одоо үе рүү шилжихэд Лиу тэдэнд гаж донтон эрийн зургийг утсан дээрээсээ харуулад зургийг нь хадгалсан файлаа тэдэнд өгөхөөр болно. Үүний дараа Ли мөрдөгч Ванг 2 эмнэлэг рүү буцаж мөрдөгч Ванг Лид хандан Шаог аваад цагдаагийн хилцс дээр ир гэж хэлдэг. Ли Шао дээр очиод тэд дахин өнгөрсөн рүү буцвал тесрэх бөмбөгийг яаж зогсоох талаар ярилцах ба Шао биеийн муу байсан тул Лид хамаг хэрэгтэй дугааруудыг цээжлүүлнэ. Тэгтэл Ли хэрвээ маргааш сэрээд биенийхээ талаар мартчихвал яах вэ гэж асуухад Шао түүнийг хизээч мартахгүйгээд Лиг үнсдэг. Удалгүй Ли автобусанд дахин сэрэх ба харин энэ удаад Шао сэрдэггүй. Ли түүнийг сэрэх гэж хичнээн оролдоод чадаагүй тул цаг байхгүй учраас өөрөө төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхээр болдог. Ингээд тэр мөрдөгч Зянг руу автобусан дах бөмбөгний талаар мэдээлж дараа нь Жаогоос түүнд туслахыг гуйгаад дараагийн буудал дээр Лүүтэй уулзсан мөн тусламжгүй байна. Энэ зур цагдаа нар автобусны замыг хаахаар машинтайгаа араас нь нууцаар дагаж гүүрэн дээр хааж зогсдог. Ли автобусны цонхоор цагдаа нарыг хараад Лүү Жао хоёр руу хашгирахад тэд ч Тао руу дайран түүнээс хотхыг нь булааж авсан ч Тао тэднээс молтрон бөмбөгийг яг дэлбэлэх гэж байтал гинэт Шао араас нь түүнийг татан зогсоодог. Улмаар автобусан дах бүх хүмүүс Шаотой нэгдэн Таог барьж авах ба харин жолооч ир хурдаа нэмэн гүүрэн дээр очиод цагдаагийн машинуудыг мөргөн зогсно. Жолооч ир суудлаасаа босоод хүмүүсийг түлхэн явсаар бөмбөгөн дээр очиж бөмбөгийг яг дэлбэлэх гэж байтал Ли түүнд охинд нь хүрсэн гаж донтны зургийг харуулад охиных нь үхлийн жинхэнэ шалтгааныг олж нэрийг нь цэвэрлэхэд тусалж чадна гэж хэлдэг. Энэ үед Зянг ч мөн түүн дээр ирээд гаж донтон эрийг олж хууль ёсны шийтгэлийг нь хүртээхийг амлахад жолооч ирч бөмбөгийг Зянгад өгөх ба Зянг бөмбөгийг дэлбэрэхээс өмнө гол руу шидэж амжина. Тао жолооч ир хоёрч баривчлагдаж охин нь тэдэн рүү инээмсэглэхийг хардаг. Дараа нь Ли Шао хоёр цагдаагийн газраас гарч ирэх ба Зянг тэдэн дээр ирээд дугаарыг нь яаж мэдсэнийг асуухад Ли Шао хоёр юу гэж хэлэхээ мэдэхгүй байсан тул Зянг ч тэдэнд харж амар гэж хэлдэг. Ингээд Шао гэртээ ирж Лигээс сайхан амраарай гэсэн мессеж авах ба маргааш өглөө нь болоход тэр өрөөндөө сэрээд Ли рүү өглөөний мэнд гэж хариу бичнэ. Хэсэг хугацааны дараа автобусны бүх зорчигчид гавьяа байгуулсан гэж шагнагдах бөгөөд гаж донтон ирч баривчлагдан жолоочтой нэг шоронд орсон байдаг. Кино төгсгөд автобусны бүх зорчигчид хайртай хүмүүстэйгээ аз жаргалтай амьдарч байгааг харуулах ба Ли Шао хоёр жолооч эрийн охины булшин дээр очиж хүндэтгэл үзүүлж байгаагаар кино төгсдөг.